Оройн тэргүүлэгчтэй 5 дугаар сарын 1-ний 5 гарагийн цагийн хүрд мэдээллийн хөтөлбөр эхэлж байна. Тэгэхээр өнөөдөр үзүүлэх мэдээллийн хөтөлбөрийн товч байгаагийн харилцуулъя. Баян-Улгийн аймагт таргун тахлаар өвдсөн байж болзошгүй 2 иргэн нас баржээ. Хөгжлийн банк, арилжааны банкуудын санхүүжүүлэх боломжтой төсөлд багахүйтэй зээл олгож байгааг зогсоолоо. Капитал банкны хадгаламж эзэмшигчдийн хохирлыг барагдуулах асуудал 6 дугаар сард тодорхой болно. Хард амих улсын хилээр нэвтрүүлэх гэсэн оролдлого нэмэгдсээр байна. Энэ оны эхний улиралд 5 кг хард амих хураажээ. Улаанбаатар төмөр замд 2018 онд 14 осол гарч 2 хүн амьд-эсджээ. Эдгээр болон бус мэдээний дэлгэрэнгийг үзүүлэхээр эхэллээ. Эхний мэдээ. Капитал банк татан богцонтой холбоотой асуудлаар өнөөдөр хэлцүүлэг боллоо. Тус банкнд хадгаламж эзэмшиж байсан иргэдийн төлөөлөл Монгол банкны удирдлагууд болон улсын хурлын зарим гишүүд хэлцүүлэгт оролцлоо. 20 сая төгрөгөөс дээш хэмжээний хадгаламжтай байсан иргэдийн хувьд хохирлон хизээ барагдуулах тухайд тодорхой тайлбарыг хүсэж байна. Капитал банкнд 20 саяас дээш төгрөгийн хадгаламж эзэмшигч 849 хүн байна. Тэдний 380-50 саяас дээш төгрөгийн хадгаламжтай. Ийм хэмжээний хадгаламжтай хүмүүсийн 70% нь 50-аас дээш насныхан байна. Хамгийн хохирж байгаа улсууд бол одоо 20 саяас дээш төгрөгтэй улсууд байна шүү дээ. Бид одоо мөнгөтэй 20 сая төгрөг хийгээгүй. Амьтаа хатуу үр өгдөг мөнгөийг цуглуулад хийцээ. Яагаад ингэж хийв? Капитал банк бол ахиухан мөнгө хийвэл ахиухан хүү амлдаг. Үнэхээр бид өнөөдөр мөнгөөр охирсноос гадна эрүүл мэнд сэтгэл санаагаар охироод унтаж чадахгүй бүгд ийм байна. Тэгэхээр энэ байдлыг төр минь анхаарч үзэж бодтой яг хариугаа өгөөч. Тэгвэл 60 хоног гээд эсвэл 60 гिचээ дахиад 90 хоног гээд ингээд бид нэрийг төөрөгдүүлээд байна шүү дээ. Энийг хурдан зэгцэнд оруулаад өгөөч биднэрт. Капитал банкнаас 486 тэрбум төгрөгийн актив хүлээн авсан ч өрн 620 тэрбум төгрөг байгаа гэж Капитал банкны эрх хүлээн авагч адил биш мэдээллээ. Ийм үед хохирогчдын хохирлыг хэрхэн барагдуулах асуудалд дараах тайлбарыг өгч байна. Эрх хүлээн авагч бол зээл авах хэрэгтэй. Энэ эрхийнхээ хүрээнд би Монгол банкнаас зээл авъя. Зээлийг би энэ хүмүүсийн төлөх байсан дараалал Монгол банкнд төлөё гэсэн юм саналыг боловсруулад өнгөрсөн 5 дахь өдрийн Монгол банкны хийн шалгалтын оройн хурлаар санал хэлэлцүүлсэн. Монгол банкаас шийдвэрээ гаргасан. Энэ 60 хоногийн хугацаа өнгөрсний дараа зээл олгоё. Тэргээр та бүхний хадгаламжийг олгоё гэсэн ийм зөвлөмж хорооноос гарсан байна. Банк дампуурсан үед би ийм хэмжээний мөнгө хадгалуулж байсан гэж хиймэл хадгаламж үүсгэх тохиолдол гардаг учраас үнэхээр хохирогч мөн эсхийг хохирлын мөнгө нь тухайн иргэний шаардаж байгаа хөрөнгөтэй тэнцэж байгааг шалгаж тогтоох шаардлагатай. Тиймээс 60 хоногийн хугацаанд хохирогчдын шаардах хүсэлтийг үндэслэн шалгалт шинжилгээ хийн 6 дугаар сарын 20 гэхэд тэдэнд эцсийн хариуг өгнө гэсэн тайлбарыг Төв банкнаас өгсөн юм а. Улсын хурлын хууль зүйн банкны хорооны өнөөдрийн хуралдаанаар авилгатай тэмцэх газрын дарга, дэд дарга нарыг томдох чөлөөлөх тухай асуудлыг хэлцлээ. Гишүүдийн саналаар авилгатай тэмцэх газрын даргад Даштава, дэд даргад Бацайхан нарыг томилохыг дэмжсэн байна. Авилгатай тэмцэх газрын даргаар Даштаваг томилохыг хуралдаанд оролцсон гишүүдийн 83.6%-аар дэмжсэн бол дэд даргад Бацайхныг томилохыг гишүүдийн 91% нь дэмжлээ. Байнгын орооны гишүүдийн зүгээс нэр дэвшигчдийг авилгатай тэмцэх газрын удирдлагаар томилогдвол хэрхэн ажиллах талаар тодруулж цаашид дуйлан дагуулсан олонний анхаарлын төвд байгаа хэрэгүүдэд анхаарч ажиллахыг санууллаа. Нийгэмд бодлогын шүүгэн одоо олон нийтийн анхаарлыг татаад байгаа 23 хэрэг гэдэг байгаа 10 хэдийн хэрэг шүүгчдэр нь нэрэд байгаа. Энэ хэрэгүүдийн түргэн шуурхаа явуулах хэрэг нээлээ ингээд хэрэг хэрэгсэхгүй боллоо гэдэг байдлаар биш. Хэрэг явсан шүүхөө шийдэгдсэн гэдэг юмнууд дээр бас нэг ямар бодолтой явдгийг хууль бусаар бажих асуудлыг бол иргэдийн мэдээлэл энэ дээр бол тулгуурлаж шалгана. Өнөөдрийн байдлаар бол хөрөнгө орлогын өөрийнх нь орлогыг мэдүүлгийг аваад байгаа. Тэр хүний зарлагын тооцож үзэхгүй байна. Энэ хүн сая төгрөгийн цалинтай байж 5 сая төгрөгийн хэрэгцээтэй байдал одоо биелэж юу байдаг юм уу? Ийм байдлыг бас биний хувьд бол шалгаж үзэхэд бол бас буруудахгүй мó. Энэ нь бол иргэдийн мэдээлэл болон бусад их сурвалжаас олж авах бах. Иймэрхүү байдлаар бол энэ тал дээр бол ажиллана гэж бодож байна. Үүний дараа авилгатай тэмцэх газрын дарга инх жаргалыг чөлөөлөх асуудлыг хуралдаанд оролцсон гишүүдийн 83.3%, дэд дарга нэмд оржийг чөлөөлөхийг гишүүдийн мөн 83.3% нь дэмжсэн юм а. Авилгатай тэмцэх газрын дарга инх жаргалыг энэ байгууллагад даргаар ажиллах хугацаанд шалгагдсан эргүүдийн талаар байнгын орооны гишүүд тодруулсан.
Олон улсад манайх авилгын индексээр олон байр ухрахад хамгийн их саад болсон зүйл нь олон бонд гадаадаас босгож түүний дараа бондуудын зарцуулалт бүхий 33 их найт төгрөгийн хөрөнгийг өршөөсөн явдал болохыг хэлсэн юм а. Үнэхээр одоо авилгалтай тэмцэх газарт ажиллаж байхдаа ямар хөө нөхцөл байдалд яаж ажиллав? Авилгын одоо индекс хэрхэн яаж өсөв бууруу? Өнгөрсөн хугацаанд ажиллаж байгаа хугацаанд одоо нэлээд дуулын шууган дагуулсан хэрэгүүд маань одоо ямар хөө явцтай явж байна? Ер нь одоо энэ хэрэгүүд цаашдаа хэрхэн яаж одоо шийдвэрлэх одоо боломжтой бололцоотой харагдаж байгаа юм. Оюу толгойн хэрэг нэг 90-50-тай байгаа болов уу гэж ингэж бодож байгаа. Үзээ танилцсаар тодорхой болох бах. 33 их найт гэдэг дээр бол ойлгомжтой энэ гүйцэтгэж явуулж болохгүй, хэрэг бүртгэж явуулж болохгүй, хаалттайгаар тагнуу бишээ татварын ерхий газар дээр нууцлалтай байгаа. Энийг Монгол Улсын ерөнхий прокурорын одоо зөвшөөрсний дагуу хальт тоонуудыг бол авилгатай тэмцэх газар танилцсан. Тэрэн дээр л гол нь авилгын индекс яригдж байгаа болохоос бусад юм дээр бол харьцангуй гайгүй байгаа болов гэж ингэж бодож байна. Авилгатай тэмцэх газрын дарга дэд дарга нарыг чөлөөлөх томилох асуудлыг Улсын хурлын чуулганы хуралдаанаар хилэлцэн шийдвэрлэнэ. 83 нэмд оржийн санал дураалт дахиж Улсын хурлын дарга Замд Шатар, Улаанбаатар төмөр зам хувь нийлүүлсэн нийгэмлэгт ажиллалаа. Их хурлын дарга энэ үеэр төмөр замчдын хөтөлбөрийн аюулгүй байдлын асуудал, дэд үс сайжруулах төлөвлөгөө, цаашд хэрэгжүүлэх томоохон төслүүдийн хэрэгжилтийн тухай 3 чиглэлээр тодруулж, холбогдох хууль дүрм журмыг баримталж ажиллахыг анхаарууллаа. Улаанбаатар төмөр зам хувь нийлүүлсэн нийгэмлэгт 2017 онд үйлдвэрлэлийн осол 12, үйлдвэрлэлийн бус 17 буюу нийт 29 осол гарсан. Мөн 2018 онд үйлдвэрлэлийн осол 6, үйлдвэрлэлийн бус 8 нийт 14 осол гарчээ. Уг нь 2018 онд хөдөлмөрийн аюулгүй байдал, эрүүл ахуйн чиглэлээр 5.1 тэрбум төгрөг төсөвлсөн ч бодит байдал дээр 6.5 тэрбум төгрөгийн зардал гаргасан байгаа юм. Гэтэл 2018 онд 2 хүний амь ирсэн байна. Мөн 2019 онд 1 хүн ажил үргээ гүйцэтгэж байгаад амь ирсжээ. Цаашид бол Улаанбаатар төмөр замаас дахиж бид нар одоо энэ хөдөлмөрийн аюулгүй байдлыг эрүүл ахуйн эрчимжүүлсэн сарын хүрээнд бол дахиад одоо 106 заалттай ажлыг гаргаад ажлуудыг зохион байгуулалт явуулж байна. 5 толгой гашуун сухай чиглэлийн 267 км төмөр зам барих ажлыг 5 толгой төмөр зам компани хариуцаж байгаа юм а. Төслийн явц ямар шатанд явж байгаа, төслийг хэрэгжүүлэхэд ямар хүндрэл гараад байгааг Улсын хурлын дарга тодруулсан юм а. За нийт одоо 5 толгой гашуун сухай чиглэлийн одоо төмөр замын төсөл нь одоо тэр одоо 70 одоо сая долларын төсөвтэй ийм одоо төсөл байдаг. За үүний одоо 280 сая доллараар тооцоод дээрээс нь саяны миний хэлсэн одоо зүйлүүдийг үнэлээд ингээд явах юм бол одоо Монголын талд оногдож байгаа одоо 51% бүрдүүлэх боломжтой гэж үзэж байгаа. 49% нь бол гадаадын одоо хөрөнгө оруулалт болцоод хөрөнгө оруулагчдыг бол олох тухай засгийн газар 242 дугаар тогтоол байдаг. 2 дугаар тогтоолыг Монголын төмөр зам компани бол болон зам тээврийн хөгжлийн ямаар хэрэгжүүлж ажиллаж байгаа. Энэ зам өнгөрсөн зунаас илүү хур бороотой байна гэсэн цагуурын мэдээ гарсан. Улаанбаатар төмөр зам цаг агарын эрсдлийг тооцоолж аюулгүй байдлаа бүрэн хангасан уу? Энэ тухайд хоёр устай холбоотой нэмэгдэл шороо, чулуу, рельс, замд дээр мод бэлдэх асуудлуудыг бол бас тушаалаар замын дараагийн тушаалаар бол гаргацсан байж байгаа. Нэгдүгээр даваар эрсдэл бол одоо байдаг зүйл юм шиг, хоёр хүний амь эрсдэл нь бол одоо байж ах юм шиг юм яриад байна. Нэг ч хүний амь эрс төгсгөө, нэг ч замчин эрс төгсгөө, аваар осол гарах эсгүй. Хоёрдугаард нь төмөр замын үр ашгийг дээшлүүлэх бүтцийн өөрчлөлтийн төлөвлөгөөг босруулж танилцуулж хэрэгжүүлээ. Төмөр зам баригдчихэж Монгол улсын эдийн засаг хөгжнөө. Ийм учраас шинэ төмөр замын төслүүдээр одоо шалтгаан зовлон тоочод суух шаргыг нь олж ажиллаа эхлүүлээ. Улсын хурлын дарга Замд Шатар эдийн засагт олон талын ач холбогдолтой төмөр замын томоохон төслүүдийг эрчимжүүлэх талаар улсын хурлаар хэлсэн гэсэн юм а. Бас дэмжиж ажиллана гэдгээ илэрхийлсэн. Гагцхүү энэ салбарт хууль дүрм журмыг гажуудуулсан асуудал дахиж гарахгүй байх нь чухал гэж байлаа. Хөгжлийн банкны цаашдын үйл ажиллагаатай холбоотой шийдвэрийг засгийн газар өнөөдөр хуралдаанаар гаргалаа. Тодорхойлбол Монгол Улсын хөгжлийн банк арилжааны банкуудын санхүүжүүлэх боломжтой төсөлд бага хүүтэй зээл олгож байгааг нэг яралтаа зогсоож томоохон төсөл хөтөлбөрийг санхүүжүүлж байхыг өнөөдрийн засгийн газрын хуралдаанаас төлөөлөн удирдах зөвлөлд нь даалгасан байна.
Хөгжлийн банкнд шалгалт хийхэд 62 зөрчил дутагдал илэрчээ. Эдгээрийг арилгах, шалгалтын мөрөөр арга хэмжээ авахыг холбогдох сайд төлөөлөн удирдах зөвлөлд даалгасан байна. 2012-оос 2016 онд Чингис Самура, Евробонд болон бусад их үүсвэрээс аж ахуй нэгжүүдэд зээл олгосонтой холбоотой асуудлаар банкны эрх бүхий албан тушаалтныг хууль хяналтын байгууллагаар шалгуулах, зээлийн хугацаанд нь төлөөгүй аж ахуй нэгжүүдийн зээлийг төлөөлөх, шаардлагатай бол хуулийн байгууллагад хандахыг мөн даалгалаа. Мөн мал хамгаалах сангийн ажлын албыг татан буулгаж, зээлийн авлага, хөрөнгө, өр төлбөр зэргийг жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх санд шилжүүллээ. Мал хамгаалах сан 2018 оны эцсийн байдлаар 33.4 тэрбум төгрөгийн авлагатай, 23.5 тэрбум төгрөгийн өр төлбөртэй байжээ. Өнөөдрийн хуралдааны чухал шийдвэрийн нэг нь байгалийн түүхийн музейг их тэнгэрийн аманд барих асуудлыг дэмжиж холбогдох хууль тогтоомжийн хүрээнд газар ашиглуулах гэрээ байгуулан хамтарч ажиллахыг холбогдох хүмүүс даалгасан юм. Музейн барилгын ашиглалтын хугацаанд бүрэн дууссан. 2013 оны 5 дугаар сараас музейн олон нийтэд үйлчлэх үндсэн үйл ажиллагааг бүрэн зогсоогоод байгаа юм а. Баян-улгийн аймгийн Ногоон нур сумын 9-р багийн нутаг буюу Цагаан нур тосгоны талын толгой гэдэг газарт хоёр иргэн тарган тавхлын шинж тэмдэг бүхий өвчнөр өвчөж нас барсан хэрэг гарсан байна. Манай сурвалжлагч Нур болоод мэдээ ирүүллээ. Нас барсан иргэдийн хувьд нэг гэр бүлийн хүмүүс байсан. Нөхөр нь энэ сарын 28-нд, харин эхнэр нь биеийн байдал нэлээд хүнд аймгийн нэгдсэн эмнэлэгт хүргэгдэн ирж эмчилгээ илгэж байгаад өнөөдөр нас баржээ. Нас барсан хүмүүсээс дээж авч шинжилэхэд урьдчилсан байдлаар эерэг үзүүлэлттэй гарсан. За онш баталгаажуулах зорилгоор дахин шинжилгээ хийгдэж байгаа юм байна. Таргын тахлын одоо шинжтэй булчирхай өвдсөн, халуурсан хэмчлэн одоо тийм өвчний шинжүүд одоо илэрсэн тул уржигдор 29-нд тэр шинжилгээнд бол зохихостой дээж юм бол одоо зоонозын төвд бол шинжилгээнд бол хамааруулсан байгаа. Гэхдээ энэ бол одоо эсийн шийдвэр биш ээ. Үүссэн нөхцөл байдалтай холбогдуулан урьдчилан сэргийлэх зорилгоор Цагаан нур тосхон үлгийсэн болон нэгдсэн эмнэлэгт тодорхой бус хугацаагаар хөл хорой тогтоож орох гарах хөдөлгөөнийг зогсоогоод байна. За өвчлсөн хүмүүсийн 1-2 дугаар зэргийн хавьтлыг тогтоох, сэжигтэй болон 1-р зэргийн хавьталтай хүмүүсийг тусгаарлаж шинжилгээнд хамруулах, за 2 дугаар зэргийн хавьталтай хүмүүст урьдчилан сэргийлэх үзлэг хийж эмчийн хяналтад байлгахаар арга хэмжээ авч байна. За мөн холбогдох газруудад халдваргүйжүүлэлт хийх ажлуудыг зохион байгуулж байгаа юм байна. Монгол улсын ерөнхийлөгч улсын хурлаар хэлцэж эхэлсэн захиргааны ерөнхий хуулийн өөрчлөлт мөн өмгөөлийн тухай хуулийн төсөлд санал хүргүүлсэн нь хуульчдын төдийгүй улс төрийн хүрээнд анхаарал татаж байна. Монгол улсад хуулиас давсан эрх мэдэл хэн нэгний явцуу эрх ашиг нэгдүгээрт байх ёсгүй гэсэн зарчим түүний саналд туссаныг хуульчид хэлж байна. Энэ сэдвийг бид өнөөдрийн хууль эрхцэн болондоо онцолно. Энэхүү болонг сэтгүүлч Үүлэн Солон хөтлөн явуулнаа. За Үүлээ. Тэгэхээр захиргааны ерөнхий хуулийг яагаад өөрчлөх ёстой юм бэ? За тэгэхээр захиргааны ерөнхий хуулийг өөрчлөх шалтгааныг хууль санаачлагч тайлбарлаж байгаа юм а. Тэгэхээр улс их орны эрх ашигтай холбоотой чухал шийдвэр гаргалаа гэж бодоход за улсын хурал засгийн газрын энэхүү шийдвэр нь шүүхтээр очиад ундаг ялагддаг нэг ийм асуудал үүссэн. За үүний хамгийн том жишээ өөрөөр хэлбэл хуулийг өөрчлөх хамгийн том жишээ нь Эрдэнэ төлтөрийн 49%-ийг хувийн хвшил худалдаж авсан асуудал. Тиймээс цаашдаа одоо юу гэдгийг улс их орны эрх ашигт нийцэн томоохон шийдвэр дээр шүүхтээр одоо ялагдаад байхгүй тулд бол хуулинд өөрчлөлт оруулах нь зүйтэй гэсэн ийм байр суурь гараад байгаа юм а. Ингээд үзэгч та бүхэнд хуулийн төслийг санаачлагч яриаг хүргэе. Аргада тэр 91 оны хуулиар чинь онц дэглэм гэдэг юм тогтоочхад одоо явж шít. Шүүх ном журмаараа явдаг байсан бол магадгүй ийм санал урж ирэхгүй байсан байж магадгүй. Бүр үндсэн хуулийн цэц манай 5 оны дүгнэлт гарсан шүү. Та нар засгийн газрын шийдвэрийг захиргааны шүүхээр хянах хэрэггүй шүү гэж бичгээ уулсан чинь тийм юм байхгүй гэж хариу бичгээ уулж байгаад энэ асуудлыг тэр Батцуур гэдэг шүүгч нь даргалж байгаа дуусгасан шүү дээ.
За иргэдийн хувьд одоо шудраг шүүхээр шүүлгэх тэр үндсэн эрх язгуур эрхлүү нь халдаж болохгүй юмаа гэсэн ийм байр суурь. За хэрвээ ингэж халдах юм бол үндсэн хуулийг зөрчих ийм асуудал үүсгэр байгаа гэсэн байр сууриас ерөнхийлөгч асуудалд хандаж байгаа юм байна. За ерөнхийлөгчийн одоо санал болгож байгаа хувилбарыг нь харах юм бол одоо үйлчилж байгаа хуулийн заалтыг нь өөрчлөхгүйгээр за тодорхой заалтыг нэмхэн зүйтэй гэсэн ийм байр суурийг илэрхийлж байгаа. Ингээд ерөнхийлөгчийн хамгийн газрын дарга яриаг үзэгчдэд өргөе. Тэгэхээр цөөхөн хэдэн шийдвэр одоо Эрдэнэтийн хэрэг гэдэг ийм юм дээр бол захиргааны шүүхийн үйлчлэлийг бол аваад ердийн бүх засгийн газрын шийдвэр, агентлагийн шийдвэр, нутгийн захиргааны байгууллагын шийдвэрүүд бүгдээрээ хуучин шигэ хуулийнхаа дагуу бай. Тэгэхгүй бол өргөн байрснараа батлагдах юм бол захиргааны ерөнхий хуулийг хүчингү болгосонтой адилхан үр дагавар гарах болно гэж ерөнхийлж үзсэн. Мэдээж иргэдийн эрхийг хамгаалахын тулд энэ бүхнийг хийж байгаа. Ер нь бол захиргааны ерөнхий хууль гарснаар бол их том дэвшил болсон. За хамгийн дургүй байдаг эсвэл засгийн газар байдаг. Хуучин шиг бас эрх чөлөөтэй юмэр байдаг. Тэгвэл хуулийн дор амьдрах хэрэгтэй. Хэрвээ эдгээр саналууд тооцогдохгүй өргөн байрснараа гарах юм бол хориг тавигдана л гэсэн одоо анхны анхааруулга нь энэ юм байна. Хуульчдын хувьд одоо ерөнхийлөгчийн энэ саналыг бол цаг үеэ олсон ажил хэрэгч санал байна гэж тайлбарлаж байгаа юм а. За учир нь захиргааны ерөнхий хууль бол иргэдийн одоо өдөр тутмын амьдралаас бол салгаж ойлгож болохгүй энэ зүйл. За тухайлах юм бол засгийн газар ямар нэгэн шийдвэр гаргалаа. За тэр дундаа ипотектэй холбоотой, түрээсийн орон сууцтай холбоотой журам гарлаа гэхэд үүнд одоо иргэд өөрсдийнхөө саналыг тусгуулах боломж байгаа. Өөрөөр хэлэх юм бол за үнэхээр иргэдийн эрх ашигыг хангахгүй байна, зөрчиж байна гэж үзэх юм бол шүүхэд хандах ийм эрх нь олон гэж бий болдгиймаа гэдгийг хуульчид тайлбарлаж байгаа юм аа. Ингээд хуульчийн байр суурийг үзэгчдэд өргөе. Ерөнхийлөгчийн саналынхаа оновчтой үндслийг онлын үед өгвөл практик үндслийг нь сайн тайлбарласан байсан. Одоо засгийн газар ямар шийдвэрийг захиргааны иргэн шүүх хянана гэж одоогийн захиргааны ерөнхий хууль бөгөөд захиргааны иргэн шүүхэд хянан шийдэх тухай хууль хэлээд байгаа гэхээр хоёрхан л юм байгаа. Энэ нь гадагшаар чиглэсэн бол хүний эрх, хуулийн этгээдийн эрх хуулисын нэгшлэл хүндсэн бол энэ захиргааны иргэн шүүх рүү очиж шүү гэдэг. Тэгэхээр бас ахаад нэмж нэг хязгаарлал нийтийн эрх зүйн асуудал байх ёстой гэдэг. Засгийн газар мэдээж хэрэг хувийн эрх зүйн харилцаанаас оролцдог, гэрээ хэлцээр байгуулдаг. Энэ хувьдаа бол иргэний иргэн шүүх рүү харьяалаараа явна. Зөвхөн нийт эрх зүйн холбоотой асуудлаар одоо сая таны дурдсан газар олгох, нөхөн олгоор олгох одоо юу гэдгийг хөнгөлтөө зээлэнд иргэдийг хамруулах энтергээд энэ олон асуудлууд дээр бол засгийн газар мөн ажилд аван томилон дээр харилцааж бас байгаа. Тэгэхээр засгийн газар энэ хувьдаа шийдвэр гаргаж байгаа бол захиргааны иргэн шүүх рүү маргаан нь явж байна л гэдэг явах ёстой маа. Тэгээ үндсэн хуулийн цэцгийн нэг 2005 оны шийдвэр ярьдаг л да өгнөлт. Тэгээ тэр шийдвэртэй холбоотой бол одоо тэр нь өөрчлөгдсөн. Монгол Улсын ерөнхийлөгчийн энэхүү одоо саналыг хууль тогтоогчид тусгасан эсэх асуудлыг бид та бүхэндээ дараагийн мэдээллийн хөтөлбөрөөр хүргэх болно. Дараагийн мэдээлэл хүргэе. Жил бүрийн 5 дугаар сарын 1-ийг дэлхийн улс орнуудад олон улсын хөдөлмөрчдийн эв санааны нэгдлийн өдөр болгон тэмдэглэдэг. Энэ хүрээнд Монголын өдөршний эвлэлийн холбооноос зохистой хөдөлмөрийн төлөө эв нэгдэл, шудраг ёс, эрх чөлөө, нийгмийн баталгаа сэдвт өдрөлгийг зохион байгууллаа. Улсын хурлын дарга Зандан Шатар энэ өдрөлгт оролцсон. Тэрээр хэлэхдээ өнөөдөр ажил хөдөлмөр эрхэлж байгаа хүмүүсийн нийгмийн баталгаа, цалин хөлсний төвшин, хөдөлмөр эрхлэлтийн баталгаа, зохистой хөдөлмөр эрхлэлтийн төвшний зорилтыг хангахгүй байгаа нь үнэн. Тиймээс улсын хурлын хаврын ээлж чуулганаар хөдөлмөрийн тухай хуулийн шинжилсэн найруулгын төслийг хэлцгээр бэлтгэж байна. Хуулийн төсөлд улсын хурлын гишүүд үйлдвэрчний эвлэлтэд зөвлөлдөж сандыг нь тусгасан. Дугайлбал хөдөлмөр нийгмийн зөвшлийн 3 тал тогтолцоог шин шатанд гарах үүднээс нийгмийн түншлэг гэсэн бүлгийг нэмж нийгмийн түншлийн ойлголт, зарчим, хэрэгжүүлэх хэлбэр, удирдлагын бүрэн эрхийг тодорхойлож оруулсан. Мөн ахмад насны иргэдийн хөдөлмөр эрхлэлтийг дэмжих асуудлыг уян хатан зохицуулах асуудлыг судалж байна гэсэн юм. Төрийн албан хаагчид хууль биелүүлдэг улмаас иргэдийн эрх зөрчигдсөөр байгааг Хүний эрхийн үндэсний комиссийнхан хөндөж байна. Энэ асуудлаар улсын хурлын хүний эрхийн дэд хорвоо хуралдаж, Монгол улс дахь хүний эрх чөлөөний байдлын талаарх 18 дахь илтгэлтэй танилцлаа. Зориг агсны 8 насны хүнөөсөн хэрэгтэй холбогдуулан иргэн содном даржаа чимгээ нарыг ирүүдэн шүүж ял тулгсан асуудлыг гишүүд хөндөж байлаа. Энэ асуудлыг 18 дахь илтгэлд оруулах хэрэгтэй хэлж байсан юм. 18 дугаар илтгэл маань бол 2017-оос 18 оны онтой холбоотой ийм мэдээллүүдийг бас энэ ч гаргаж ирж байгаа. Сая болд гишүүний, Бацандан гишүүний, одоо Гамболд гишүүний яриад байж байгаа зориг агсны
одоо амнаас тэртэй холбоотой асуудлаар одоо хоригдож байгаа садлам даржаа чимгээ нарын асуудлыг бол одоо 19 дахь хэлтгэлдээ оруулах юм боломж болцоо бол хангалттай байна. Ажлын байрны бэлгийн дарамт хүчний байгууллагуудад өсөх хандлагатай байгаа хүний эрхийн үндэсний комиссийн хүнсэн юм. Улсын хурлаас шинжилэн баталсан эрүүгийн хуульд ажлын байран дах бэлгийн дарамтын асуудлыг гэмт хэрэгт тооцоолж хуульчилсан байж. Гэтэл энэ заалтыг 2017 онд оруулсан нэмэлт өөрчлөлтөөс хасч эрүүгийн хариуцлага хүлээлгэх боломжгүй болсон байна. Монгол Солонгос хоёр улсын засгийн газар хамтран цөлжилтөө сэргийлж, шар шорон шуургыг багасгах зорилгоор ногоон хэрэм төслийг амжилттай эхлүүлсэн. 2007 оноос эхэлсэн уг төслийн хүрээнд Өмнөд аймагт 100 га ойн зурвас, Цагийн нөхөн сэргээсэн. 500 га мод үржүүлгийн, за мөн 24 га газар бүхий нийт 624 га газар сургалтын төвийг орон нутгийн ангид хүлээлгэн өгчээ. Уг төслийн хүрээнд Монгол орны 3000 гаруй га газрыг моджуулсан байна. За 2007 оноос эхлэн хэрэгжиж эхэлсэн ногоон хэрэм төслийн хүрээнд Өмнөд аймагт 2000 гаруй га газрыг бол ойн зурвас хэсэг байгуулж 800 орчим хүнийг ажлын байраар хангасан байна. Тэгэхээр одоо хамгийн гол арга технологи нь бол яг энэ туслын услахааны систем гэдгийг хэлж байна. Тэгэхээр энэ арга технологиг бусад орон нутагт ч гэсэн бас хэрэгжүүлэх юм боломжтой гэдгийг хэлж байгаамаа. Энэ маань болохоор модонд нэг удаа одоо бүх талбайдаа жигд хэмжээгээр мод болгондоо хүргэж гисэн үг шүү дээ. Тэгээд услахын тодорхой норм хэмжээний дагуу услах боломжтой юм одоо солонгосын технологиудыг ашиглаж байгаа. Говь нутагт үр дүнд өрөх чухал ажил нь бол энэ услахын систем тавьсан энэ технологи ажлууд байгаа. Гаднаас мод авч тарихын оронд өөрсдийн бий болгосон хөдөлмөрийн үр шимийг тарж ургуулах боломж бидэнд байна. Өөрөөр хэлбэл импортын мод оруулж ирэх биш. Нутгийн хөрсөнд өрсөлдүүлсэн амьдрах чадвартай модоо тарихын давуу талыг говь нутагт харуулж байна гэдгийг салбарын сайд нь үнэллээ. Хамгийн сүүлийн технологиг бид говийн бүсэд иж бүрэн ашиглаж чадчихъя. Одоо ингээд монголчууд өөрөө өөрсдөө аваад явах бүрэн боломж байна гэж үднэс бид хүлээж авч байгаа дэх баяртай байна. Цаашид энэ нутгийн аж ахуйг түшгэлсэн орлого олох тухайн орлогыг нь зах зээл борлуулах тал дээр Монгол Улсын засгийн газар хүнсгдэж хөнгө үйлдвэрийн яам, байгаль орчин аялал жуулчлалын яамыг хамтарч ажиллана гэж зорж байгаа. За Монголд хур тундас баг ордог. Ялангуяа Говь аймагт мод тарихын тулд чиг услахааны асуудлыг хамгийн сайн шийдэх шаардлага гарсан. Мөн төрөл зүйлийн сонголтоо хийхин тулд Цагийн ой судалгаа, нөхөн тарилтуудыг хийсэн. Цаашид энэ төслийг амжилттай үргэлжлүүлэхийн тулд мэргэжлийн байгууллагуудын хамтын ажиллагаа их чухал үүрэгтэй юм а. Эдгээр ойжуулсан талбай сургалтын төв услахааны иж бүрэн систем дэд бүтэц тоног төхөөрөмж нь нийт 4.4 тэрбум төгрөгийн хөрөнгө юм. Тиймээс цаашид амжилттай авч явахын тулд орон нутагт чамгүй хариуцлага үлдэж байгааг санууллаа. Ер нь Өмнөд аймаг өөрөө үр өрсөлдөөний аймаг байх хэвээр 2 сараас эхлээд бараг өрсөлдөө хийгдэж эхэлж байна. Ингээд 5 сар 6 сард хангай нөхцөлд одоо өргөн иргэдлийн хүнсний одоо ногоог тариалахад 3 сартай ийм өрсөлдөхийг бид нэр одоо бүр Монгол Улсын хэмжээнд одоо зах зээлд нэвтрүүлэх боломж байж байна. Ногоон хэрэм төсөл хэрэгжсэн хугацаанд 1.8 сая орчим Америк долларын хөрөнгө оруулалт хийгдэж нийт 3000 га талбайд ойн зурвас Цагийн ойжуулалт хийсэн. Цаашид төслөө 2022 он хүртэл үргэлжлүүлж хотын ногоон байгууламжийг хөгжүүлэх чиглэлээр ажиллах юм байна. Оюу тулгаан уурхаад гавьяат геологч Гарамжив агсанд зориулсан хүндэтгэлийн гэрэл төшөө босголоо. Оюу тулгаан уурхайг анх нээсэн Монгол геологчдын нэг нь Гарамживын нэрээр мөн ил уурхайг нэрлэх ёслол болжээ. он Монголын говьд олон жил эрэл хайгуул хийсэн Гарамжив нарын геологчид өмнөд оюугаас сонирхол татхуйц кварцын судал илрүүлжээ. Энэ бүсэд алт зэсийн нөөц байж болцсошгүй гэж үзээд алтан гурвалжин хэмээн нэрлэж 3 ширхэг овоо босгосон гэдэг. Хожим 2001 онд тэр цэг дээрээ өрөмтлөг явуулж дэлхийн зэсийн ордуудын дунд оюу толгойн бүлэг орд Хьюго Дамт гэдэг нэрийг таниулсан байна. Тэгээ 150 дугаар цооногийг бол бид нар яг 2 дахь удаага дахиад хаахын даваан дээр үлдсэн мөнгөөр өрөмдсөн ийм цооног. Энэ цооногийг 7 онд Гарамживгаа явж байгаад энэ алтан гурвалжин дотор өрөмдүүлэх гээд тавьсан байсан. Гэхдээ том орд олох гээд компани 2 цооногийн хоорондын зайг томруулах хэрэгтэй ингээд
өрөмдүүлээгүй байхгүй. Хэрвээ гарамжуугаан зүүн биелэгт итгээд 97 онд өрөмдүүлсэн бол BHP гэдэг компани энэ ордыг нээсэн гэсэн нэр хүлээчихээр л байсан. 150 дугаар цаанаг бол ерөөсөө л гарамжуугаан цаанаг. Оюу толгойн бүлэг ордын Хьюго Дамит ордыг нээлтснийхэн төлөө гарамжаа багсан хамтран зүтгэгч Чарли Форстер, Дуглас Кэрвин нарын хамтаар олон улсын шилдэг нээлтийн шагналыг хүртэж байсан төвхтэй. Энэ цагаан суурхт, Дорн говийн цагаан суурхт хамт зураг л хийж явж ирсэн. Тэгээд геологийн ажил бол нэлээд хэцүү ажил. Зураг л хуучны геологууд бол дан алхахдаг, өдөрт нэг дор хаяхад 30 км алхахдаг. Тэгэл 50 км алхах нь би чинь чинь жоох хөөхд тэгээд араас нь нэг дагаж гүд. Тэгэл ер нь тэгээд амжихгүй дээ ер нь бол халуунд тэгж явна гэдэг. Биднэрт бол их хэцүү санагдаа. Геологууд бол сурцсан байт юм билэ. Гарамжаа багсны нээсэн алтан гурвалжин доторх 150 дугаар цооног одоо оюу толгойн ил уурхаан гол цэг 2012 оны 4-р сараас эхлэн ил уурхаад олборлолт явагдаж байна. 150 дугаар цооног бол яг одоо энэ ил уурхаан яг гол хэсэгт байгаа. За тэгэхээр өнөөгийн байдлаар бол ил уурхаан маань одоо нэг өдөрт 300 мянган тонн орчим материалыг одоо бид нэр уурхаагаас бол гаргаж байна. Ил уурхайгаас олборлсон зэсийн хүдэр баяжуулах үйлдвэрээр дамжиж 20-30% агуулмжтай болж экспортод гардаг. Монгол улсын хөгжлийн түүхийг өөрчилсөн оюу толгойн орд газар түүний ил уурхайг гавьяат геологч Гарамжаа багсны нэрэмжт болголоо. Эрдэнэт үйлдвэр 2019 оны бүтээн байгуулалтын ажлуудаа эхлүүллээ. Үүний нэг нь баяжуулах үйлдвэрийн өргөтгөл шинжилгээний ажил юм. Шинжил хийснээр хөдөр боловсруулах зардлыг 10 хүртэл хувиар бууруулах тооцоо гарчээ. Энэ онд Эрдэнэт үйлдвэр бүтээн байгуулалтын 193 ажил төлөвлснөөс зураг төсөл, гэрээ хилтгэл нь бэлэн болсон 111 ажлыг өнөөдөр аль биесээр эхлүүллээ. Үйлдвэрийн 2 дахь том бүтээн байгуулалт болох баяжуулах үйлдвэрээ өргөтгснөөр хөдөр бэлтгэх болон хөвүүлэн баяжуулах хэсгийн олон тооны бага хүчин чадалтай тоног төхөөрөмжүүдийг сольж сүүлийн үеийн технологиг нэвтрүүлэх юм байна. За молибдений баяжуулалтын шинэ секцийг ажилд оруулснаар бид нар одоо ажиллаж байгаа секцээсээ даруй 2 дахин илүү хүчин чадал нэмэгдэж, металл авалт өсөж, ашиглалтын зардал буурч, хамгийн гол нь энд хүмүүсийн ажиллах орчин бүрдэж, хөтөлбөрийн аюул байдал эрүүл ахуй хангагдах битүү машин баригдаж байгаа. ЕМ4 даалганг барьж байгуулснаар хаягдлын аж ахуй найдвартай ажиллагаа 4-5 жилээр сунгагдах юм учиртай юм байна. Эрдэнэт үйлдвэр эрдэс баялагын нөөцөө нэмэгдүүлэх, тээврийн зайг 2 дахин багасгах, уусган баяжуулах технологиор катодын зэс үйлдвэрлэх, зэсийн баяжмал хайлуулах, боловсруулах зэрэг 6 чиглэлд төсөл хөтөлбөрүүдэд хэрэгжүүлэхээр төлөвлөсөн эдгээр төслүүд амжилттай хэрэгжснээр 1000 гаруй ажлын байр бий болж, тогтвортой үр ашигтай ажиллах боломж бүрднэ. 2019 онд Эрдэнэт үйлдвэрийн хэмжээнд 160 сая доллар буюу 411 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт хийнэ. Энэ хөрөнгө оруулалтын ажил бол үйлдвэрлэлийн техник технологиг боловсронгуй болгох, өртөг зардлыг хямдруулах, бүтээгдэхүүний чанар чансааг дээшлүүлэхэд, за эцсийн дүндээ бол Эрдэнэт үйлдвэрийн өрсөлдөх чадварыг дээшлүүлэхэд чиглэгдэнэ. Баяжуулах үйлдвэрийн нунтаглан баяжуулах хэсэгт бүтээн байгуулалт өрнө нь баяжуулах үйлдвэрийн өргөтгөл, хаягдлын сангийн далан, холбох суваг барьж байгуулах төсөл, зис молибдений баяжмлыг салгах дамжлагын шинжилэл өнөөдрөөс инхүү эхэлж байна. Түрээсийн орон сууцны тоог нэмэгдүүлэх чиглэлээр Улаанбаатар болон 4 аймагт төрийн санхүүжилтээр орон сууц барьж байна. Говьлдан аймагт 120 айлын орон сууцны барилга баригдаж, оршин суугчдаа хүлээн авахд бэлэн болжээ. Орон нутгийн 2000 гаруй иргэн түрээсийн орон сууцнд орох хүсэлтээ эрүүлсэн байна. Судалгаанаас харахад бэлэн мөнгөөр худалдаа авах бол ипотекийн зээлийн урьдчилгаагаа төлөөд байр авах чадвартай хүмүүс дээд хэмжээнд хүрчихсэн гэж үздэг. Тиймээс засгийн газраас тухайн өрхийн нийт орлогын 30% нь л орон сууцндаа зарцуулагдахаар журмалсан. Ингэснээр тухайн өрхийн орлогын 30% нь 150 мянган төгрөг бол халамжийн түрээс, 500-аас 1 сая төгрөг бол түрээслээ дүмжлэх, 1 саяас дээш бол ипотект хамрагдах боломжтой болж байгаамаа. Түрээсийн орон сууцнд одоо хамруулах журмын дагуу одоо тийм ээ тодорхой квотор, за залуу гэр бүл, төрийн албаа агч, хөгжлийн бэрхшээлтэй иргэд тийм ээ өрг толгойлсон эцэг эгч гэдэг юм. Ингээд ийм маягаар одоо квотлцсон ийм журам байдаг. Иргэд маань түрээсэж байгаа орон сууцаа түрээслэнгээ өмчлөх тийм ээ тодорхой хугацааны дараа өмчилчих ийм болцоо одоо
болсон. За ер нь бол одоо түрээсийн орон сууцны санд аваад түрээслэх тохиолдолд орон нутгийн хурал засаг даргад нь бид нар эрхийг өгнө. Тэгэхээр орон нутгатаа бол одоо үндсэндээ юу яана гэсэн үг хүсэлтэд тавина гэсэн үг. Говьалтай аймагт барьсан 2 блок бүхий 40 автомашины зогсоолтой 120 айлын орон сууцыг Монгол Улсын хөгжлийн банкны санхүүжилтээр барьсан юм а. Монгол Улсын засгийн газар ойрын хугацаанд 20 мянган айл амьдрах түрээсийн орон сууцны санта болохоор судалж байгаа юм байна. Өнөөдрийн байдлаар төрийн мэдээллийн 1500 орчим түрээсийн орон сууц байна. Үүн дээр буян тухай 2 хураалт ашиглалтад орох 972 айлын орон сууц мөн төрийн орон сууцны корпорацаас 4 аймагт барьж буй орон сууц нэмэгдэхээр тооцож байна. Манай улс жилдээ 15 сая орчим арьс бэлтгэж байна. Үүний хагасыг зах зээлд нийлүүлдэг. Үлдснийг нь боловсруулж чадахгүй хайдаг гэж хэлж болно. Харин Баян-Хонгор аймгийн зарим суманд нэхийн ширийг элдэж эхэлснээр нэг хоньны нэхийг 30-аас 50 мянган төгрөгөөр борлуулах боломжтой болжээ. Мэдээний эхэнд малын арьс шир хэрхэн үнгүүдж байгааг харуулъя. Энэ яагаад хайж байгаа юм өндөрлөө? Мэдгүй Улаанбаатарт байсан наа чинь хогийн цэгүүр гайх мөнгө нэмж явуулаа 100 мянган сая. За бод малын ширээр савх хийхээс гадна цавуу, гоо сайхны бүтээгдэхүүн, хүнсний бүтээгдэхүүн гэд бүхэл салбарт ашиглах боломжтой. Гэтэл манай улсад ингэж боловсруулах үйлдвэр байхгүй учраас хайж байна. Мөн өнөөдөр малын түүхийн эдийн худалдааны төв имэйл зах дээр их хэмжээний бод малын шир борлуулах, боловсруулах зах зээлгүй хүлээгдэж байгааг та бүхэн харж байна. Хавар зуны улиралд ширийг удаан хадгалах боломжгүй учраас мөн л хаяхад хүрэхнэ. Өмнөх 1-2 жилийн арьс ерөнхийдөө слад савнд бүгд дүр аваалтай байна. Нийтдээ одоо ерөнхий Монголд байгаа арьсны тоо болохоор 600-700 мянган арьсны тоо ширхэг байна гэдэг байна. Өвлийн ирсэн адуунууд нь ингээд хийгсэн аднаа ингээд хураалгаатай овоо авчих. Одоо ингээд ер нь бол муудахт одоо баг муудаж байна. Адууны арьсыг авж байгаа боцроохгүй. Ийхүү үнгүүдж байгаа малын түүхийн эдийг боловсруулах зорилгоор Баян-Хонгор аймгийн Галууд, Гурванбулаг, Баян овоо зэрэг сумын иргэд хамтран нэхий шир илдэх гар үйлдвэрийг ашиглалтанд оруулаад байна. Элдсэн нэхий одоо 20-оос 35 тэгэл яг сезоныхоо үед бол 50-60 мянга хүрд юм байна. Энэ үйлдвэр болохоор өдөрт 20-оос 40 нэхий 20-40 нэхий илдээд. Түүхийдээ олцвол түүхийдээ олцвол ерөөсөө хангалттай баг. Ерөөсөө баг 100 төгрөгөөр чихгүй ерөөсөө хаягдаад байгаа шүү дээ нэхий чи. Эхний бичлэг дээр хаях гээд явж байсан малын ширийг идээлж илдээд борлуулахад нэгийг нь 40-оос 100 мянган төгрөгөөр борлуулах боломжтой. Нэг суман дээр үндсэндээ 50 орчим сая төгрөгийн хөрөнгө оруулалт хувьяасаа хийгээд нэхийний боловсруулах юм тоног төхөөрөмжүүдийг нийлүүлсэн. Энэ бол одоо чинь мишок хийсэн байгаа. Тэгээ энэ мишок бол одоо малчид бол маш их дуртай байгаа. Ялангуяа хурганы арьсыг бол малчин иргэд маш ихээр илтүүлж авч байгаа. Хурган дээлээ бол өөрсдөө хийж байна. 500 мянга орчим малтай нэг сум жилд 100 мянга орчим арьс нэхий бэлдэж байна гэсэн юм судалгаа байгаа. Тэгвэл нэг арьсыг хагас боловсруулад 40-оос 100 мянган төгрөгөөр борлуулах боломжтой. Ингэснээр нэг сум 5-аас 6 тэрбум төгрөгийн ашиг олох юм а. Өнгөрсөн онд хар тамхи хилээр нэвтрүүлэхийг завдсан 15 тохиолдол бүртгэгдэж, үүнд 11 хүн холбогдсон 142 грамм хар тамхины төрлийн бодисыг гайлын байгууллагын хурааж байжээ. Тэгвэл он гарсаар эхний 3 сарын байдлаар энэ төрлийн 5 тохиолдол бүртгэгдэж, нийтдээ 5 кг хар тамхины төрлийн бодис хураагдсан байна. Энэ төрлийн гэмт хэрэг үйлддэг, зохион байгуулдаг, улс тамнан үйл ажиллагаа явуулдаг байж болзошгүй 2 бүлэглэлийг хууль хяналтынхан шалгаж байгаа юм байна. Нэг үе бод бол иргэд хин нэгний гуйлгаар ачааг нь авах эрсдэлтэй алхмаас зайлсхийгээ сурчсан. Харин ятгалгад автаж мөнгөний төлөө эрсдэлтэй алхам хийх тохиолдол байсаар байна. Хар тамхи наймаалагч гэмт бүлэглүүд улс дамнуулан тээвэрлэлт хийхдээ энгийн иргэдийг ашиглах аргатай. Тээвэрлэгч хил дээр баригдаж хоронд орох эсвэл цаазлуулах нь тэдэнд огт хамаагүй. Ихэвчлэн ажилгүй ядуу хүмүүсийг хуурч мэхлэх замаар гэмт хэрэгтэй татуу оруулдаг байна. Аль нэг улс оронд одоо боломжийн одоо цалинтай одоо бусад эдийн засгийн баталгаатай ажлын санал бий болгож альва ажил үүрэг гүйцэтгэх тийм ам болон одоо тийм хилцэл хийж явдаг. Очсны дараа одоо жоохон дарамт шахалдаг тийм бусад яг гол хийх тээвэрлэх ажиллагаа бол танилцуулдаг.
ажил хөдөлтөй холбоотойгоор энэ иргэдийн маань одоо энэ гэмтэрхийн хөргөц солиос болох бас магадлал өндөр байгаа. Таны бие эсвэл ачаанаас чинь хар тамхи илэрсэнд бол түүнийг та санаатаагаар хил давуулах гэж оролцсон уу? Эсвэл хэн нэгний ачааг хар буруу саналгүйгээр авсан уу гэдгийг тогтооход хэцүү. Үнэхээр буруугүй байсан ч үүнийг нотлох боломж бараг л үгүй. Энэ тохиолдлууд нь бол ерөөсөө шууд одоо тэр хүнийг бол хар тамхиг тээвэрлсэн гэж үзэх одоо гэмт хэрэгт унгааж байгаамаа. Энийг бол нотлоход бол маш хэцүү, нотлох баримтыг бүрдүүлж өөрийгөө өмгөөлж би бол хохирогч юм аа, хин нэгний одоо золиос болчлоо, заллан хийгээд намайг зүгээр л одоо идэх юм аваад гар гэж гуйсан юм аа, манай найз гуйсан юм аа гэд ингэж ярих бол ямар ч боломжгүй байдаг. Хар тамхины худалдаатай тэмцэнэ гэдэг нь нэг улс дангаараа дотоодын гэмт этгээдүүдтэйгээ тэмцээд үр дүнд хүрчигдэггүй. Энд улс орнуудын хууль хяналтын байгууллагын хамтын ажиллагаа чухал. Тиймээс Монгол улс хөрш улсуудтайгаа хар тамхины худалдааны талаар мэдээлэл солилцдог хамтын ажиллагаагаа сайжруулсан байна. Бүгд найрамдах хятад ард улс буюу түүнээс урагшаа оршиж байгаа зүүн өмнөд Азийн улс орноос Монгол улс руу ирж байгаа. Эсвэл Монгол улсаас хөлийн чанар руу зорчиж байгаа зорчигчдын мэдээллийг маш шуурхаа солилцоод эдгээрийн үндсэн дээр хар тамхи боловсруулах бодисыг илрүүлэх чиглэлээр хамтран ажиллаж байна. Оросын холбооны улстай холбооны гайлын албатай хамтраад Монголын гайлын байгууллага мэдээлэл солилцох чиглэлээр шуурхаа хамтарч ажилласнараа эдгээр үр дүнд хүрч ийн гэж үзэж болно. Өөрөөр хэлбэл хил залгаа хоёр улстайгаа хамтарч ажилласнараа энэ хууль бус үйлдэлийг тасн цагсах боломжинд бүрдсэн гэж ингэж ойлгох юм байна. Хил гайлын ажилтнуудад хар тамхины тээвэрлэлтэй холбоотой нууц мэдээллүүд ирчихдэг. Дээр нь манай хил гайлын шалган нэвтрүүлэхийн тоног төхөөрөмжүүд дэлхий дээр хамгийн сүүлийн үед ашиглагдаж байгаа өндөр хүчин чадалтай төхөөрөмжүүд байгаа. Тиймээс иргэн та хилээр хориотой зүйл нэвтрүүлээд баригдалгүй өнгөрч болно гэж андуурах хэрэггүй маа. Тэр дундаа ахуйн хог хаягдал сүүлийн жилүүдэд нэмэгдэж байгаа гэсэн мэргэжлийн байгууллагуудын судалгаа бий. Энэ нь байгаль экологийн тэнцвэрт байдлыг алдагдуулж, хөрс ус агаарын бохирдлын хэмжээг 3 дахин доройтолд оруулсан байна. Нийслэлчүүд жилд 1.4 сая тонн ахуйн хог хаягдлыг үйлдвэрлэдэг. Үүний тал хувийг дахин боловсруулах боломжтой. Гэхдээ бид хогоо дахин боловсруулах боломжийг ердөө 10% л ашиглаж чадж байна. Энэ асуудлыг эрчимжүүлэхийн тулд хувийн хвшлийн оролцоонд тулгуурлах хэрэгтэй байна. Хамгийн эхлээд бол аюултай хог хаягдлыг буслан устгах одоо ингээ хаях цэг бол байгуулах хэрэгтэй. За одоогоор улсын хэмжээнд бол аюултай хаягдлын цэг бол алга байна. Тэгэхээр энийг бол англин ялгах одоо технологи нэвтрүүлсэн аж ахуй нэгжүүд бол зөндөө байна. Тэгэхээр энэ аж ахуй нэгжүүд нэгэн харалтай ажилтнанд оруулж тийм ээ. Тэр аюултай хог хаягдлыг цуглуулж одоо хоруу чанарын багс гаргаж авах зүйтэй. Нийслэл болон орон нутагт хог хаягдлын үйлчлэгээний хураамжийн орлого гэж бий. Энэ нь тухайн тохиолдолд үйлчлэгээний газруудын ажилчид эд материалд дийлэнх хувь нь зарцуулж байгаа юм. Жишээ нь орон нутагт жилд 17 тэрбум төгрөг, нийслэлд 13 орчим тэрбум төгрөг төвлөрдөг. Мөнгийг илүү үр ашигтай хог хаягдлыг бууруулах чиглэл зарцуулах боломжуудыг судлахаар болсон байна. Боловсруулж ашиглах үйл ажиллагаа бол маш учир дутагдaltaй маш бага хувьтай байгаа. За тэгэхээр тодорхой бодлогын баримтчид бол бид одоо яаж одоо энэ хог хаягдлыг их усүр дээр нь багасгах уу, яаж одоо эргүүлэн ашиглах уу, дахин боловсруулах. За аль болохоор одоо байгальд дарж бурж устгах хог хаягдлын хэмжээг одоо бууруулах чиглэсэн одоо бодлогыг хэрэгжүүлж байна. Хог хаягдал багасгах дахин боловсруулалт хийх зайлшгүй шаардлага байгааг дараах тоонууд харуулна. Нийслэлчүүд жилдээ 1.4 сая тонн ахуйн хог хаягдлыг үүсгэж байна. Энэ хэрээрээ орчны бохирдол бий болж нийслэл хотын хэмжээнд байгалийн дороотол 3 дахин нэмэгдсэн гэдгийг мэргэжлийн байгууллагууд тогтоожээ. Хог хаягдлын хуулийн гол концепц нь болохоор үүсгэгч нь хариуцсан бохирдуулагч нь төлнө. Та их хэмжээгээр бохирдуулаад байвал их л төлбөр төлнө л гэж ойлгож байна. Нөгөө талаараа хог хаягдлын тухай хуулинд бол энэ энгийн хог хаягдлыг англих цуглуулах, тээврэх, дахин боловсруулах, эргүүлэн ашиглах, экспортлох нь тухайн аж ахуйн нэгжийн үүргээ гэж заасан байдаг. Тэгэхээр хог хаягдлын тухай хуулийн бас нэг зохицуул болохоор өмнө нь бол бид хог хаягдлын төлбөрөөр өргөр тооцдог байсан бол энэ удаа иргэнээр тооцож байгаа. Өнгөрсөн хугацаанд зарим нэг хувийн хвшил өөрсдөө хог хаягдлыг дахин боловсруулж эхэлсэн байна. Гэхдээ төр хувийн хвшлийн оролцоотой хог хаягдлыг бууруулах хамтарсан урт хугацааны бодлогыг боловсруулж ажиллах хэрэгтэй байгаа юм а. За сая ахуйн хог хаягдал байгаль орчинд хэрхэн нөлөөлдөг. Түүнийг бууруулах ямар гарц шийдэл байгаа тухай үзлээ. Тэгэхээр ахуйн хог хаягдлын 15%-ийг гэр хороолол, 25%-ийг орон сууц, за аж ахуйн нэгж байгууллага 45%-ийн хог хаягдлыг эзэлж байгаа юм байна. Харин дахин боловсруулах боломжтой нь цаас 15%, нийлэг материал 10, шил 5%-ийг ашиглах боломжтой байдаг юм байна.
Үүрэн холбооны операторууд хэрэглэгчдэд барих урамшууллаараа өрсөлдөж байна. Mobicom корпорац урьдчилсан төлбөрт бүх хэрэглэгчдэд зориулж хайр түгээх урайтай урамшууллыг зарлажээ. Mobicom-ын урьдчилсан төлбөрт үйлчилгээний бүх хэрэглэгч 4,000 төгрөгийн яри дататын цэнэглэж картыг нэг удаа үнэгүй ашиглах эрхтэй болж байна. Ингэснээр тухайн хэрэглэгч 4 хоногийн турш сүлжээндийн хязгааргүй ярьж 1 гигабайт дата багц ашиглах боломжтой юм. Mobicom-ийн шинэ дугаар авсан. 99 ГБ дата урамшуул тэгээд Facebook-с пост нараад дугаар ирээд авсан байгаа. Датанаас гадна 99 мянган нэгжний урамшуултай байсан юм байна. Тэгээд 99 ГБ-ийн дататай 30 хоног ашиглахаар байсан. Айгуу гайвуулсан. Урамшууллын эрх өдөр бүр сонгогдсон дугааруудад мессежээр очих юм байна. Mobicom корпорац дараа төлбөрт болон хосолсон төлбөрт хэрэглэгчдийн хайр түгээх хөтөлбөрөөр үргэлжлүүлэн хүргэхээр төлөвлөж байна. Өнөөдөр Япон улсад угсаа залгамжиж ханху Нарухито хаан ширээнд сууж хааны шин тоолол эхэлж байна. Энэ талаар манай Япон улсыг сурвалжлагч Арвисын эрбэлдсэн мэдээг хүлээн авна. Монголын мэдээ Япон улсын нийслэл Токиотоос мэдээлж байна. За өнөөдөр Япон улсад түүхэн өдөр тохиож байна. За өчигдөр буюу 4 сарын 30-ны өдөр Японы цог жихлант эзэн хаан Акихито хаан ширээнээс албан ёсоор буулаа. За тэгвэл өнөөдөр 5 сарын 1-ний өдөр түүний угсаа залхамжлагч ханху Нарухито хаан ширээнд албан ёсоор суух юм. За ингэснээр Японы шинэ хааны шинэ тоолол Рева албан ёсоор тоолж эхлэх юм. За миний энэ ард хагдаж буй хааны ордонд өнөөдөр угсаа залхамжлагч ханху Нарухито хаан ширээнд суух ёслол хийх юм. Япончууд хааны шин тоолол Рейваг Япон даяар ёслол төгөлдөр өгтлээ. Сүүлийн сар гаруй хугацаанд хуучин тоолол Хейсэг эргэн дурсаж, ололт амжилтыг магтан дуулсан баримтат нэвтрүүлгүүдийг төв телевизүүд цацаж, томоохон худалдааны төвүүдийн хувьд өнгөрөгч 30 жил буюу хуучин тоолол Хейсэг хамгийн их зарагдсан бүтээгдэхүүнийг дахин худалдаалах мэтээр шин тоололтойгоо залглаа. Хуучин Хейсэгийн эрэнд хийж амжаагүй олон үйлсийг шинээр ирж буй тоололд амжуулж дотоод гадаадгүй инх тайванч бүтээлч эрен байгаасаа гэж хүсэж байна. Шинэ хааны тоололд инх тайван цогцолсон хүн бүр эрүүл инх аз жаргалтай байгаасаа гэж бодож байгаа. Шинэ эзэн хааны хувьд өмнөх хаадууд шиг цог жавхаатай, гайхалтай хаан байх болов уу гэсэн бодолтой байна. Өмнөх хааны адил инх тайванч ард иргэдтэй ойрхон эзэн байгаасаа гэж хүсэж байна. Шинэ тооллын хувьд дайнд ажингүй инх тайван зохицолсон он жилүүд байгаасаа гэж бодож байгаа. Бид та бүхэнд өнөөдөр үлдсэн дотоод үйл явдлын мэдээллийг хүргэлээ. Одоо олон улсын үйл амьдралын мэдээллийг хүргэхээр манай орчуулагч редактор Инх Амлан студид ажиллаж байна. За Инх Амлан, тэгэхээр Нарухито Япон улсын 126 дахь эзэн хаан болсон мэдээллийг сайн үзлээ, тийм ээ. Тэгэхээр Рева хэмээх нэр нь яг ямар учиртай нэр юм бэ? Тэгэхээр өнөөдөр шинэ он тоол эхэлж байгаатай холбоотойгоор ерөнхийдөө Ревагийн 1-р оны 5-р сарын 1-ний өдөр гэж тоологдож байна. Тэгэхээр Рева хэмээх утга нь өөрөө ямар утга илэрхийлдэг юм болоод за шинэ 126 дахь эзэн хааны талаарх мэдээлэл эхлээд үзэгчдэд хүргэе. Японоос Европ он тооллоор биш харин эзэн хаан солигдох бүрээд дагаж өөрчлөгдөж байдаг. Өөрөөр ингэсэн нэршилтэй уламжлалт цаг тооллоор явдаг ард түмэн. Угсаа залгамжлах хунтайж Нарухито Япосын 126 дахь эзэн хаан болсноор тус усаар Рева хэмээх шинэ он тоолол эхэлж байна. За Рева хэмээх нэртэй энэхүү он тоолол бол дэг журам, өв тэгш, эв найрамдал хэмээх утгыг илэрхийлдэг юм байна. Рева хэмээх нэрийг нийтийн тоолын 600-аас 759 он буюу Нарагийн шинэ нэр үед бичигдсэн шүлэг найргуудад багтсан Маншиу хэмээх яруу найргийн дээжээс авсан юм байна. Өмнөх он тооллын нэрсийг хятад яврын зохиол сонгодог бүтээлүүдээс авч тодруулдаг байсан бол Ревагийн он тооллын нэрийг анхудаа Японы утга зохиолоос авч нэрлэжээ. Шинэ эзэн хаан Нарухито дэлхийд даяар инх тайван цогцлох үйл хэрэгт хувь нэмрээ оруулахаа илэрхийлсэн юм. Япон улсын үндсэн хууль болон эзэн хааны гэр бүлийн тусгай хуулийн дагуу хаан ширээг залгамжлах боллоо.
Өмнөх эзэн хааны 30-аас илүү жилийн турш дэлхийн инх тайван болоод ард түмнийхээ аз жаргалын төлөө хийж бүтээсэн үйл хэргийг үргэлжлүүлж, улс орныхоо цаашдын хөгжил дэвшил, инх тайвны төлөө өөрт оногдсон үүргээ биелүүлэхээ тангаргалж байна. Япон улсын эзэн хаан бол ард иргэдийн эв нэгдлийн бэлэг тэмдэг нь юм. Шинээрэн үе Япончуудын хувьд инх тайван, итгэл найдвараар дүүрэн соёл иргэншлийг хөгжүүлэх эрэм байх болно гэдэгт итгэлтэй байна. Хахиргуудны дараа үсгэлэнтэй цэцэглэх чавганы цэцэг шиг хүсэл эрмэлзлээр бэлгсэн эрен үе болохыг бэлэгдэж Ирэйва хэмээх нэрийг сонгосон. Өдгөө 59 настай эзэн хаан Нарухито 1960 онд Япон улсын 125 дахь эзэн хаан Акихитогийн уухан хүү болж мэлсэн. Түүний хувьд хаан ширэг залгамжлагчийн дундаас анх удаа хилийн чандад боловсрол эзэмшсэн, Токио болоод Оксфорд X сургуульд түүхийн ухааны чиглэлээр суралцсан. За олон улс судлаачид түүнийг яг энэ талаараа Япон улсын орчин үеийн түүхэнд шинжилэлт хийх, ёс уламжлалын хэм маягийг хадгалах боловч шинэ нэрнтэй хослуулах зорилт тавих болов гэж харж байна. Нарухитогийн өвөө болох эзэн хаан Хирохитогийн үеэс Япон улсын эзэнт гүрний үүрэг маш их өөрчлөгдсөн. За бурхандаг чанар гэхээсээ илүүтэйгээр ёс журам шинжилтийг гол бодлого болгон баримталж ирсэн өмнөх хаан Акихитогийн үйл хэргийг одоогийн эзэн хаан өргөжлүүлэн баримтлана гэж харж байна. Нарухито хунтажиг хаан ширээнд залж байгаатай холбогдуулаад засгийн газраас 5 дугаар сарын 1-ний энэ өдрийг үндэсний баяр болгон зарласан. За мөн энэ баяртай холбогдуулаад энэ сарын 4-ний өдөр шинэ эзэн хаан болоод түүний гэргийн хатан хаан болон хааны угсааны гишүүд гэр бүлийн хамтар ордны тагтан дээр гарч ирж ард иргэдтэйгээ мэдчилэх юм байна. За одоо олон улсаас ирж байгаа шуурхай мэдээлэлээс танилцуулъя. Олон улсад нууц мэдээллийг задруулдаг гэдгээр танигдсан Wikileaks цагийн муудсыг үндэслэгч Julian Assange-д холбогдох хэргийг Westminster-ийн шүүхэд хэлэлцэж түүнд 57 хоног буюу ойролцоогоор нэг орчим жил хорих ял оноолоо. Өнгөрсөн 4-р сарын дундуур түүнийг Лондон дахь Эквадорын элчин сайдын яамны байрнаас Британий цагдаа нар баривчилсан юм а. Австралийн иргэн Julian Assange Шведэд хүчингийн гэмт хэрэгт буруутгагдаж улмаар Швед шилжүүлэхээс сэргийлж 2012 онд Эквадор улсаас улс төрийн орогнол авч Лондон дахь Эквадорын элчин сайдын яамд 7 жилийн турш хоригдож байсан юм. Мөн түүнийг Америк нэгдсэн улс төрийн нууц мэдээллийг задруулсан хэрэгт буруутгаж байна. Америк нэгдсэн улс Julian Assange-г шилжүүлж авах хүсэлтэд Британий талд албан ёсоор гаргасан. За маргааш Westminster-ийн шүүхээр Вашингтоны энэ асуудлыг хэлэлцэх ийм товыг гаргаж байна. За хэрвээ түүнийг Америкт шүүвэл 5 ба түүнээс дээш жилийн хорих ял онож магадгүй байна. Британий гадаад харилцааны сайд Jeremy Hunt Assange-ийн хэргийг Британий хуулийн системийн дагуу шийднэ гэдгээс илэрхийлж байна. За Шведийн прокурорын газар Assange-г баривчилсантай холбогдуулаад түүнд холбогдох хэргийн мөрдөн шалгалтыг сэргээх асуудлыг судлаж байгаагаа мэдэгдсэн. За 2012 онд Assange-г бэлгийн хүчирхийлэл үйлцэх хэрэгээр мөрдөн шалгаж улмаар баривчлах зөвшөөрөл гаргуулж байсан. За гэхдээ тухайн үед Assange баривчлах зөвшөөрлийг зөрчин 3 дахь улсаас улс төрийн орогнол авсан учраас энэ хугацаанд мөрдлөгөө төр зогсоосон байсан юм а. За Julian Assange бол Австралийн иргэн, иймд Австралийн гадаад харилцааны яам Assange-тай уулзах, консулын үйлчлэгээ дэмжлэг үзүүлэх эрх авахын тулд бүх талын арга хэмжээ авч ажиллаж байна. Америк нэгдсэн улс болон бүгд найрамд Хятад ард улс худалдааны маргаана эцэслэх зорилготой шинэ шатны хэлэлцээг өнөөдөр Бээжин хотноо эхлүүлээд байна. За Бээжин хотноо эхэлсэн энэ хэлэлцээнд Америкийн талаас худалдааны төлөөлөгч Роберт Лайтхайзер, сангийн сайд системийн МҮОНРТ-ийн тэргүүтэй төлөөлөгчд оролцож байна. Харин Хятадын талаас төрийн зөвлөлийн дэд сайд Лиухэ тэргүүтлэгчд оролцож байгаамаа. За харин энэ уулзалтын дараа буюу 5 дугаар сарын 8-9-ний өдрүүдэд Хятадын талын төлөөлөгчид Вашингтонд айлчилж яриа хэлэлцээг үргэлжлүүлнэ. Бээжин болоод Вашингтон хотноо болох эдгээр уулзалтын дүнд 5 дугаар сарын сүүл за эсвэл 6 дугаар сарын ихээр Хятад Америкийн хооронд худалдааны гэр байгуулах эцсийн хувилбарт хүрч магадгүй гэж харж байна. Албаны их сурвалжууд Хятадын талтай Вашингтонд хэлэлцснийхэн дараа худалдааны шинэ гэрээний зүйл заалтууд болоод за энэ гэрэг эцэслэн байгуулах зорилгоор хоёр улсын төрийн тэргүүнэрийн дээд хэмжээний уулзалтын тодорхой мэдээллийг өгнө гэж харж байна. Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трамп 5 дугаар сарын 26-наас 28-ны өдрүүдэд Япон улсад айлчлана. За энэ айлчлалын хүрээнд Хятадын даргатай уулзаж Хятадын худалдааны хэлэлцээрд гарын үсэг зурж магадгүй байгаа тухай Америкийн эвлэлд мэдээлж байна. За өөрөөр хэлэх юм бол Америк Хятадын төрийн тэргүүнээр Япон улсад дээд хэмжээнд уулзаж магадгүй гэсэн үг юм.
Өмнөд болоод доморт 2 солонгосын хилийн цэрэггүй бусын Памонжон тосгонд байрлах хамтын аюулгүй бүсийг жуулчдад зориулан өнөөдрөөс эхлэн нээж байна. Энэхүү бус нь жуулчдад зориулаад өглөөний 9 цагаас оройн 17 цаг хүртэл нээлттэй үйл ажиллагаагаа явуулах юм байна. Жуулчид хамгийн ихээр аялж очдог байсан хамтын аюулгүй бүсийг өнгөрсөн 2018 оны 10 дугаар сараас хаасан байсныг инхүү эргүүлэн сэргээж байна. Энэ бүсэд Памонжонд байрладаг түүхэн газруудыг үзэж сонирхохын зэрэгчээ жуулчид 2 солонгосын удирдагчдын өнгөрсөн оны 4 дугаар сард хамтран суулгасан модыг бас харах ийм боломжтой. Өнгөрсөн 2018 оны сүүлээр энэ бүсэд байрлуулсан хамгаалалтын харуулын цэгээс улсын батлан хамгаалахын яамд тус бүр 11 нийтдээ 22 цэгийг татан болгосноо мэдэгдсэн. За өмнө солонгосын мэдээлж байгаагаар бол харуулын цэгүүдийг буулгасан учраас хамтын аюулгүй байдлын бүс рүү жуулчид болоод бусад иргэдэг чөлөөтэй нэвтрхийг нь зөвшөөрч байгаа юм байна. Өнгөрсөн 9 дугаар сард Пинянд болсон 2 солонгосын удирдагчдын дээд хэмжээний уулзалтын үеэр хилийн бүсэд цэргийн хурцдмал байдлыг намжаахаар тохиролцоонд хүрч энэ хүрээндээ энэхүү бүсээс цэрэг болоод зэвсгийн хүчээ гаргасан юм а. Өнгөрсөн сарын 27-нд Өмнөд солонгосын ерөнхийлөгч Мөн Умар солонгосын удирдагч Ким Жон Ун нарын анхны дээд хэмжээний уулзалтаас гарсан солонгосын хогийг цөмийн зэвсэггүй бүс болгох чиглэлд хамтран ажиллах тухай Памонжомын тунгаглал батлагдсны 1 жилийн ой тохиосон. Энэ тунгаглалаас хойш Умардын удирдагч Ким Жон Ун, ерөнхийлөгч Мөн за Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч Трамп, заман саяхан Оросын албаны улсад анх удаа альчиж төрийн тэргүүнтэй дээд хэмжээндээ уулзсан гэд 2 солонгосын тэргүүнэр болоод Америк нэгдсэн улсын ерөнхийлөгчтэйгээд ерөнхийдөө солонгосын хогийн асуудлаар олон улсад өндөр түвшний дипломат ажиллагаа идэвхтэй явагдаж байна. Зөвхөн бид өнөөдөр олон улсын хүрээнд хамгийн гол гэсэн анхаарал татсан мэдээллүүдээс танилцууллаа. За одоо үзэгч та бүхэн үргэлжлүүлэн спортын ертөнцийн сонин содон мэдээлэлээс хүлээн авна уу? Мэдээллийг спортын сэтгүүлч Бат Жаргал та бүхэнд өргөхөд бэлэн болжээ. За орой минь төргий. За 5 гарагийн спортын мэдээг үзэгч та бүхэндээ хүргэе. За Европын хөлбөмбөгийн холбооны хамгийн нэр Монголын мэдээ телевиз даваагаас баасан гарагт өдөр бүр 11-ээс 14 цагийн хооронд мэдээллийн шууд хөтөлбөрөөр хүргэж байна. Монголын мэдээг DD-шийн 7, Sky Media-гийн 11, Univision-ийн 13, Сансарын 3, MNBC кабелийн 41 дэх сувгаас хүлээн авч үзээрэй. Монголын мэдээ телевизийн тойм тайлбар хөтөлбөр 2017 оны 3 дугаар сарын 25-наас нэвтэрж эхэлсэн. Хөтөлбөрөө даваагаас баасан гарагт 18 цагаас үзэгч танд шууд хүрч байна. Тухайн өдөр эх оронд болоод олон улсад өрнөсөн үйл явдлуудаас олонний анхаарлыг татсан онцлог 3-5 үйл явдлын эргэн тойронд тоймчид мэдээллийг бэлтгэн хүргэж байна. Үйл явдал хэрхэн өрнөв? Үүнтэй холбоотойгоор өмнө нь юу болж өнгөрсөн? Ирээдүйд хэрхэн өрнөх хандлагатай байна вэ гэдгийг тоймчид олон талаас нь анализ хийж үзэгчдэд дүгнэлт хийх боломжийг олгосон бүтэн 1 цагийн хөтөлбөрийг өдөр бүр алгасахгүй хүргэсээр байна. Монголын үндэсний олон нийтийн телевиз 50 жилийн түүхтэй Монгол улсын болон олон улсын хагас 100 жилийн түүхийн дуу дүрсний үнэт тарихыг бидэнд байна. Энэ бол тойм тайлбар хөтөлбөрийн гол агуулгын нэг хэсэг юм. Монголын мэдээ телевизийн тойм тайлбар хөтөлбөрийг тоймч алдан гэрэл, цэнд, сэтгүүлч үр цайх, олон улсын тоймч цогтоо, төвшин жаргал, редактор Ариун Чимэг нар үзэгч танд хүргэж байна. Монголын мэдээ телевизийн орон нутгийн мэдээ хөтөлбөр Монгол орны 21 аймагаас өөрийн тусгай сурвалжлагч нарийнхаа газар дээрээс нь бэлтгэсэн мэдээллийг бодиттой шуурхаагаар үзэгч та бүхэнд хүргэх болно. Анхангаа аймаг дахь сэтгүүлч анх манлай. Монголын мэдээд сурвалжлагч Саран Чимэг. Монголын мэдээ сувгийн сурвалжлагч Наран Цэцэг. 2017 оны Монгол улсын шилдэг аймаг Өмнөг аймагаас Дархуул аймаг дахь сурвалжлагч Буян шиг мэдээлж байна. Улсын хөгжил сумаас сумын хөгжил багаас эхэлнэ. Говьалтай аймгийн 18 сум 2 тосгон 84 багийн ард иргэдийн аж амьдрал Цагийн мэдээллийг 200 га талбайг нь хашаажуулж 22 хуудгийг гаргахнэ. Онцлог үйл явдлын мэдээллийг бэлтгэн өргөнэ. Орон нутгийн мэдээ хөтөлбөрийг үзэгч та бүхэн даваа суваг баасан гаргуудын 19 цаг 40 минутаас хүлээн авч үзээрэй. Нийгэм дөрнөж байгаа хамгийн их анхаарал татсан ард иргэдийн эрх ашигтай холбоотой сэдвийг халуун сэдэв нэвтрүүлгээр онцолдог. Олон талын их сурвалж үйл явдлын газар дээр нь очиж иргэдийг бид сонсно. Иргэн таны эрх зөрчигдөж байвал бидэнд танд. Авилга, ашиг сонирхол, чимээг өргсөн хууль бус шийдвэр, хүүхдийн эрх гээд олон сэдвийн хүрээнд ард иргэдийн өмнөөс бид асуух болно. Халуун сэдвийн сурвалжлагыг 7 хоног бүр их сурвалжуудтайгаа уулзсан нэвтрүүлгээ бэлтгэж байна. Бидний хамгийн гол их сурвалж нь иргэн та. Баасан гарагийн халуун сэдвийн нэвтрүүлэг танд хүрэх болно.
Олон улсад томоохон бүтээн байгуулалт чиглэг бүтээгдэхүүн хөгжүүлэлтийн санхүүжилтийг хөрөнгөний зах зээлээс босгодог жишг байдаг. Монголын хөрөнгөний зах зээлч бас сүүлийн жилүүдэд эрчимтэй хөгжиж байгаа. Хөрөнгөний зах зээлийн талаар илүү дэлгэрэнгүй мэдээллийг шин тутам эдийн засгийн МЮОНРТ бүтээх болно. Хотын банкны салбарт одоогийн байдлаар 10 гаруй арилжааны банк үйл ажиллагаа явуулж байна. Энэ салбар санхүүгийн зах зээлийн нийт активын 95%-ийг дангаар эзэлж байгаа юм а. Банкны салбартай холбоотой сүүлийн үеийн мэдээллийг эдийн засгийн тойвоор. Монгол улсын эдийн засгийг 2018 онд 5%-аар 2019 онд 6.3%-аар өснө гэсэн тооцооллыг олон улсын валютын сангаас гаргаад байна. Бид эдийн засгийнхаа өсөлтийг тогтвортой байлгахын тулд юун дээр анхаарч хэрхэн ажиллаж байна вэ? Эдийн засгийн тойм олон улсын шинжээчид эдийн засагчдын байр суурьтайгаар хүргэх болно. Дэлхийн дахны улс төр нийгэм эдийн засгийн Монгол улсын гадаад бодлого олон улсын харилцаатай холбоотой онцлог үйл явдлуудыг бүтэн дайны үеийн бүтээлийн цорын уралдааны хувьд нэгийг харьцах 8 дотоод шатлалтын хөдөлгөөртэй машин уралдаг онцлогтой тэмцээнд оролцсон Монголын баг тамирчдын их орондоо хүрэлцэн ирлээ. Нэгийг харьцах 8 дотоод шатлалтын хөдөлгөөртэй радио удирдлагатай автоцаагуурын машины мартацсан Аз ТV урган тэмцээнд Аз ТV-ийн 12 улсын тамирчид оролцжээ. Тэмцээнд Монгол улсаа төлөөлж 4 тамирчин нийтдээ 7 хүний бүрэлдэхүүнтэй баг оролцоод ирлээ. Манай тамирчдаас Аз ТV урган тэмцээний өсвөрийн ангиллалд өрсөлдсөн хобби центр клубын тамирчин спортын дэд мастер даваад орчин Тэлмэн мөнгөн медаль хүртсэн сайхан амжилт гаргажээ. Тэрээр өнгөрсөн жил Индонезийн зүйлсэд болсон Аз ТV урагшил уруулах тэмцээний 5 дугаар байранд шалгарч байжээ. Энэхүү спорт нь болохоор Монгол улсад хөгжөөд удаагүй байгаа ч гэсэн манай хобби центр клуб сүүлийн жилүүдэд залуу баг тамирчдыг бэлдэж гадаад дотоодын тэмцээнд амжилттай оролцуулж энэ спортыг түгээн дэлгэрүүлэхэд үнэтэй хувь нэмэр оруулж ирсэн байгаа. Нийтдээ 4 хоног үргэлжсэнээс 2 хоногт нь бороо орж баг зэргийн сааталтай болсон. Сүүлийн 2 хоногт нь бороогүй нартай байсан болохоор жуниор төрөлд амжилттай оролцож 2 дугаар байр эзэллээ. Энэ шагналд хүрэхин тулд аав ээж гэр бүлийнхэнтэй баярлаа. Мөн хобби центр клубын баг тамирчдаа баярлаа. Монгол улсад шин тутам хөгжиж байгаа радио удирдлагатай автоцаагуурын машины төрөл нь бүх залуучуудын техник сэтгэлгээг хөгжүүлж инженер техникийн суурь мэдлэг болгодог чар хүртэлтэй. Мөн ирээдүйн автоспортын тамирчдыг бэлтгэхэд чухал нөлөө үзүүлдэг юм а. За үзэгчтэй лав гарагийн спортын мэдээгээ танилцууллаа. Үзэгчтэй хүн үргэлжлүүлэн ойрын өдрүүдийн цаг агаар мэдээллээ хүлээн авна уу. Бид та бүхэнд цагийн хүрд мэдээллийн хөтөлбөрийн сав гарагийн дугаараа үзүүллээ. Та бүхэний маргаашийн ажил үйлс өөдрөг бүтэмжтэй болтугай.